явж дуурай. Бид нэгэн жижиг сүмийг үзсэн. Өдөө явж дуурай. Бид нэгэн жижиг сүмийг үзсэн. Агаарыг үүсдэг. Хэрэгчи миний оронд байсан үзсэн бол хэрэгчи миний оронд байсан үзсэн бол Кондиш болж хэрэгтэй болж байсансан болохоор хизээч ийм тэнэг юм ихгүй байлаа. Эрэг оогоор устчтэнд орчихлоо. За хамгийн саяхан яаж нугаадсэн тэрэг их нэг Яга төсөөлж байна. Яга төсөөлж байна. Үзэлтэй. Тусралтай шүү дээ. Тусралтай шүү дээ. Дараагийн клипний чинь зургандаа савчилчих юм шиг. Хайр ягар дундаг нэг намтай байт. Тэр намайг хэвчээ. Чан хэлтэй тэрийг. Энэ намайг хэвчээ. Залбаа та хоёрыг л дараагийн клипний бичлэг дуусгалтад зурж үлдээ. Очир дэхтэй дундаа сүмбэр. Очир дэхтэй дундаа сүмбэр.
очих хэлбэрт болсон. Унсаа. Юуч хэлдэг лээ. Яа уу. Авахад цагаалгүй амтны шигээр байна. Авахад цагаалгүй амтны шигээр байна. Орчид орчид болоод энэ намаараа үүшээ. Олон цэгэлээг өгдөг дээрх насны зав чинь. Олон бордолтой уус гэж амтарч үлжээ. Авахад цагаалгүй дундаас нь бүр очих хэлбэрт уусны намаараа үүшээ. Авахад чийстэй ахтай. Авахад хэлбэрттэй чигээсээ үүдий. Өвөл хүмжилгээж уусан амтарчлээ. Амтарч үлжээ. Авад ихэнх бүхэн ч гэсэн үгсээ хэлбэрээр хайхын намайг авсан. Тэгэхээр тэр бүхэн ч гэсэн үгтэй автогоо багт хэлж байгаа юм шиг байна. Энэ юу шинж юм? Би хоол чиг юу гэнэ? Бат чиг хоолхон зохиосон шүлэг юм шиг байна. Тэгэлтэй. Ээ чи минь над төгсөн ахын байна. Миний жахан байна. Ээ чи минь над төгсөн ахны бэлэг, энэ формат төрсний минь бэлэг, эгэл хамгийн дотор тусалсан, энэ бодлоо би хайртай, мажик бол бүтэн өгсөн, мянган шин намайг дулаацуулж, мэр бор бэлэг минь дулаан болсон, монхор хар бодлоо би хайртай. Монгол харбарт өнгөрсөн Монгол хүмүүс болсондоо гэж энэ ертөнцийн хөөгд болохоор тусалсан энгийн нэгэн байдаг юм. Одоо чамайг хагад өөдсөн чинээ байдаг. Өөрөө л хадад тусалсан чинь би баярлалаа. Өөрөө зэг амд чи юм лээ. Асиха горе надад багын надад шуцаа. Энэ хайрын уу? Тэрний багтаад зүгээр очиж. Нэг хэм 6-3 орнтой та хичнээн байх вэ гэхэр бүх боломжийн тооцох юм байна тийм ээ? Бичих юм шүү дээ. Олли хоёр ихрээ ойлоо зэрэг наашаарад таа. Юу танаа нэг алдарт огтуд мөгтөд алах шигтэй байна. Эн цэ лэ. Эн цэ өнцөг.
энэ цэгийн өнцгөр болохоор яг голд нь. Хүн аа. Тэгээд дотоод солисон өнцгөд учраас яах вэ? Үнцүү байна аа. За эндээс ийм батлах зураг нэрээс харж байгаа тийм шүү дээ. За тэнцүү тал тэнцүү өнцгүүдийг нь бичнэ. За юуны хичээл орж байгаа? Таны хичээл. Төвшин байр ясан тав болсон юм уу? Шалгалт өгч байгаа юм уу?
нэгдгүүе гэх юм яа л шээ. Манай нэгдгүүе рэг. Аа, нэг нь сурагчтай. Монгол хэлээр явуулж бай. Өгийн чара авто ихшиггүй байна гэсэн тийм үү? Ихшиггүй гэхлээр та яг ерөөсө огт өсөхгүй гэж бодож болохгүй шүү дээ, тийм ээ? Бас цэг тавих юм уу? Даам цэг тавина яг өгийн дээр. Тэр гин үү гэж болохгүй. Жишээ нь энэ үгийн энэ үсэг ямар юм бэ? Хартана шарда. Энэ ямар юм бэ? Хэлээрэй. Өгийн үү үзэр юм уу? Өгийн. Өгийн. Тэгээ өгийн гэдэг авто ихшиг байна уу? Ихшиг байна уу? Ихшиг байхгүй харин юутай байна уу? Гэвэлчтэй байж болох уу? Болно. Гэвэлчтэй байж болно. Игшиг биш байх юм бол энэ маань ямар юм байна вэ? Өгөө. Энэ гацыг тавих нь уу? Тавина. Аа. Аа, игштэй гэдэг нь яг үдүрээ болох байх шүү дээ. Таах байх. Гэтэс чиглэ. Бас. Заав. Цэлмүүнэд дуулах юм уу? Өшөгийн гой шүлэг уушч өгөө. Марлнаа дуулах юм уу? За. За, энэ л ээж ээж шүлэг. Шүлэг ээж ээж шүлэг. За. Ээж ээж. Тархан сарын дас суулаа. Маш арчгаа байна. Унших юм уу? Унших юм уу? Төмөр ишиг унших юм уу? Цэлмүүнээ унших юм уу? Байлчны мундаг унших юм уу? Дэлгэрсэн гоншлыг өрчхөн байна. Дэлгэрсэн гоншлыг өрчхөн. Дуу дуулах та гоо дуу суудаг.
Учраа тоолох юм уу? За, бацаа га. Бацаа нөгөө өгөлдгийг га. Оо, тэгээ. Оо, манай амжилт авчихсан гоё шүү. Бүр энд гарч ирж байгаа. Энд гарч авчих. Нээрээ нэг тийм гоё юм байна. Тийм шүү. Манай авсан нь одоо ч гоё. За, хайр нэг шинэ юм дөсрөөд. За, үгүй яач. Бүжиж бүжиж. Үгүй цангах шиг хэлсэн шүү чи. Аль сайн гэдгийг чи. Хани ичил орж байгаа юм уу? Ханаа гэж ямар их цэцэгтэй юм бэ? Тээ. Оо, өнөөдөр цаар бүгдээрээ сууж байгаа юм уу? Амар эсэхээс гялцалч өгч нэ. Хаса яаж яхад хайчилдаг билээ? Цэлмүүнээ. Нуглаасаа чигээр нь хайчилдаг лөө. Оо хийцэн үү. За. Хэдэн шинэ дөрвөлжин цаас бэлтгсэн бэ? Хоёр. За, хоёр шиг нь хаа байна? Дөв дөрвөлжин цаас нь хаа байна? Наа чи дөв дөрвөлжин биш шүү дээ. За, бацаахан бол хоёр шиг дөрвөлжин цаасаа хийж байгаа юм байна, тийм ээ? Аа, гурвалжилж чуу. Гүү шүү дээ. Дөрвөлжин. Энд чи тэр яг л энэ. Ширэн дээрээ тавь, ширэн дээрээ тавь. Яг зөрүүл давхард нуглаад байгаа юм бэ? Нөгөө тийш нь ингэж харуулцгаад яа гэсэн? Энийг ингэж нугуул гэсэн байна шүү дээ. Оо, сайн байна. Марлмаа зүг хийцэн байна. Оо, сайн байна. За, та хоёроос зүг хийцэн байна. Энийг ийм болгож байгаа нь ингэж нугуул гэсэн шүү дээ. Оо, сайн байна. Гарчин юм сайн байж байна. За, одоо нөгөө чинь нуглаа. За. За. Ширэн дээр тавьж хагаад нуглаа. За, тэгээд дараа нь яах вэ? За, дараа нь яах гэсэн юм бэ? Нуглахыг яах юм бэ? За, тэгээд дэлгэж чад тааш нуглах юм лээ. Ширэн дээр тавьж хагаад нуглалтаа гартаа барьт нь болохоор яадаг билээ. Оо, сайн байна. Хин дорч өрөө их сайн хийж байна. Харъя. Бүгд ерөөсөө яг л заасан аргаар сайн хийж байна. За өөр. За бацаах их хэрэг хийж байгаа хэрэгтэй. Дандаа дулаа нохоо игээд байгаа юм шиг санаг өгнө. Ийм л ахдаа. Ширэн дээр тавьж хагаад нугуулдаг тийм ээ марсмаа. За, энэ тийм бацаахан тийх сайн зүв хийгээд байна да. Шэрэн бид чилээ. За. За, цэлмүүнээ юу хийж байна? Ха? Чи
Оо, тэгэхээр цэцэг сайн хайчин. За. За, тэгэл оо, мундаг хөвгт. За. Сүрэндэрэ тавьчихаа. За. За, сайн байна. За, нөгөө талын яах вэ? Сүүлийн хэрэг гэдэг байгаа юм биш тийм ээ. Гэхдээ тэгш хэн уух юм гэсэн тийм ээ. Харан оо энэ цаа дэлгэр цэцэг айгуу сайн цэвэрч. За тэг голоор нь хургуй хийчихээ. Яаж хавсаа болох юм бэ? Энд нь гэсэж. Оо, хали. Энэ хэвэрээ. Цааш гараагаар тавч. Энийг нээгээл. Ингэвчээ ийм болгочоод ингэн тээ. Аа, тэгээ. За, харъя та хоёрыг. Оо, махна сайн байна. Таас бараа шалгуулах юм уу? За, бид нэг л алга. Тэгэхээр утаа үзүүлтэй. За. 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 Ямар ч юм байна. За. За, сингл даалгавар авсан. Ийм хийчихсэн. За. Оор. Харагдсан. За. За, наймаа. Салгар байна уу? Хийсэн юм яачжээ? За. За, танаа ширээнийхэн даалгавар үзүүлээ. Тэр хэнийг хийж байгаа юм? Хэнийг өгч байгаа юм? За. За, болор шалгуулээ. Ой, чи яа. За, төлгөө. Оо, бүрийгээ тавьчихлаа. За, энэ хинээ салангаа гэх юм уу? Хэлээ харай. За. За, тий эмэгтэй гэж гар. Надад өөрөө тавьдаг та уснаа. Би нэг том бүцээр гар. Тэрийг зөвөр хашлаа. Сөрсөх нараа. А урж байгаа гоор нь бас хичээх таа. Би хийж байгаа хуцаагаар нэгтгэж хийж байгаа зөвөр. За. За. А тий саяга хийчихсэн үү гэж харъя л та. Яа чи гэж юм бэ? Чи гэдэг вэ?
За дүү төрүүлсэн цаас бэлдэж авч чадсан уу? А ты не так не как не ты, еще где? А еще где жалко тебе? Да, мы тебя будем учить. Зүгөө зүг саяныхан ууснаар хэвээрээ зүг болно. Тэр гарах юм байна. Тэгээ тэр угаасаа гарна шүү. За тэгээд үлдсэн юугаа яасан бэ? Хэдэн нэг чи туваасан бэ? Чи хийж эхлэх үү яаж вэ? Төвчтэй сая хийжсэн чинь. А, ингэ болоо шүү дээ. Одоо яаж нугалах гэсэн бэ? За, өөр хийж байгаа хин бэ? Энэ зурга харж байгаа яг энэний дагуу ингэ дараалал нь нугалтаад ирсэн гүнэ. Оо, тэгэж нугалсан байна уу? Ха? За, амар эсвэл яаж хийж юм гарэ? Амрэст одоо зүг нугалсан. Одоо дэлгэж явах гэж байна. Одоо надад хүзүүгээ зүг нугалтаа. Чи дахиад нэг нугалтаа дутуу нам руу явж чинь.
нэг нь улаа тогтоо байд. Вот та их тут байшинга барьцсан байна шээ тий. Ямар баши? Ер нь юу? Зөвсөн. Сонгоц юм уу? Дараа баялсан жаа. Thank you.
яриа.